За сайн бацхан уу? За та бүхэндээ энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. За тэгээд чинь Чех улсаас мэдчилж байна. Та нартаа хэрхэн Латви яваад сайхан газар үзээд бизнес арга хэмжээнд оролцоод ирсэн тухайгаа товч мэдээл хүргэе гэж ингэж бодлоо. Ерөнхийдөө бидний явсан арга хэмжээнд сая Европ улсад бизнес үйл ажиллагаа явуулж байгаа 12 орноос төлөөлөгчд иргэлцсэн. Нийтдээ бол одоо Европод бол ерөнхийдөө 14 орн бизнес үйл ажиллагаа явуулдаг юм байна. За тэгээд Европын бизнес хилцээс одоо Рафаэль Фернандес өөрөө ирсэн. Ерөнхий захирал дээр нь баруун аймгийг хариуцсан менежер Дианара бас өөрөө оролцсон байна. За тэгээд маш олон орны одоо эмч эрдэмтэнүүд бас ирж өөрсдийнхөө лекцийг бас бидэнд тавьж өглөө. Хоёр өдрийн арга хэмжээ болсон. Бидэрт бизнес маань хэрэгцээтэй бас хэмжээний мэдээллүүдийг маш их өглөө. Бүх арга хэмжээ одоо орс хэл дээр явагдсан учраас орсоор ойлгогч буюу орс зах зээл дээр ажиллаж байгаа орс лидерүүдтэй хүмүүс ихэнх нь оролцлоо. Нийтдээ 150-аад одоо төлөөлөгч ирлээ гэж ярьж байна. За энэ арга хэмжээнд Европын зах зээл дээр For Life компани бол үндсэндээ одоо бол 18 оноос хойш аваа өсөлттэй явж байгаа. Финансын ихтгэлээс бид нар юу олж авсан гэхэлээр 19 онд бол бас маш их эрс өөрчлөлт өгсөн. 20% бүр борлуулалт буюу бизнесийн одоо амжилт дээшлэлээ гэж ингэж ярьж байгаа. Энэ бол маш их баяртай мэдээлэлээ. Тэгээд Европын зах зээл дээр ажиллаж байгаа бүх лидерүүдэд баярлж талархаж байгаа хэлсэн. Тэгээд энэ их том гинтийн ийм өсөлт юунаас болов гэхлээр програмчлал дээр билдер бонусыг оруулснаар маш их том үр өгөөж өгч чадлаа гэж ингэж дүгнж ярьж илээ. Тэгэхээр билдер бонус бол үндсэндээ бол 1-р баг тэлэхэд маш их тус болж байна. 2-р хувь хүмүүс урамшил авч байна. Тэгээд зах зээлээр тэлэхэд бол үнэхээр ач холбогдолтой юм байна гэдгийг олж харлаа гэж ингэж ярьлаа. Тэгэхээр энэ билдер бонусын арга хэмжээ одоо энэ 20 онд дахиад үржлээд ингээд явах юм боломжтой юм байна. За, ерөнхийдөө бол хэрээр байраар ингээд эзлүүлэх юм бол Европод бол одоо Испанд бол дандаагүй маш сайн одоо бизнес явж байгаа юм байна. Испан бол бүр ерөөсөө 1-р байранд орж байгаа тухай ярьсан. За, 2-р байранд нийт Европын орнуудаас Швейцар айгүй мундаг байгаа юм байна. За, Швейцарийнхан бол ерөнхийдөө борлуулалт арга бол маш их сайн байгаа гэж ярьсан. За, мэдээж хэрэг Герман маш их мундаг байгаа. Герман ерөн сүүлийн үед бол бас их олон лидер дистрибьютор, маш их олон дистрибьютор төрөхөөс гадна одоо цалтангууд маш их төрж байгаа юм байна. Тийм. За, дээр нь Литва улс, Литвач одоо өөр ингэсэн голдтай бас л их мундаг. Зах зээлээ маш сайн одоо зах зээл маш сайн тэлэгдэж байгаа орнуудын энэ дөрвөн орныг онцолж ингэж хэлж ийлээ. За, энэ дээр өшөө юу яригдсан гэхлээр rapid rewards буюу одоо шинээр хүн бүртгүүлэх процессыд бол бас жоохон маркетингийн жоохон өөрчлөлт орсон тухайгаан байсан зарласан. Дээр нь тэр нь болохоор нөгөө шинэ хүн бүртгэлийн 25% 1-р игнэнд бол хэвээрээ тийм ээ. 2-р нэгнээс бол 12% болсон тухай бас энэ дээр бас зарлагдсан. Тэгэлээ бид нар тайд маань бас энэ тухай бас мэдж байгаа бах тийм ээ. Тэгэхээр энэ Европод мөн ижил энэ урамшил бас адилхан үйлчлэг юм байна. За, тэгэхээр бид нар нийтдээ одоо 44% авах боломж маань бидэрт ч гэсэн бас нээлттэй байгаа юм байна. Тэгэхээр энэ бол үнэхээр For Life компани одоо лидер дистрибьюторын төлөө тавьж байгаа анхаарал гэвэл гэж хүлээж авах асуур арга байхгүй ээ. Үнэхээр гайхалтай. Тэгэхээр шинэ хүн бүртгэх болгонд бид нар маш их хэдгүүр игнэнээс шалтгаалж хой хүртэх боломж маань нэмэгдэж байгаа юм байна. За, 9 сард болох Лиссабонд буюу одоо Португал улсад маш гайхалтай Европын маш том конвенц маань болно энэ жил. За, тэгээд одоо утгатан удахгүй бүртгэл эхэлнэ. За, тэгээд тэнд зөвлөл мэдээж хэрэг Европын дистрибьютороос гадна Европын зах зээл дээр ажиллаж байгаа одоо бид нар маач гэсэн IT маань гişүүд бас энэ дөрлцөх бүрэн боломжтой. Тийм болохоор бид нар одоо Португал орны үзэх миний хувьд л австай айгүйх их баяртай байгаа. Яг л Португал руу явж үзээгүй байгаа. За, тэгээд Европын конвенц чи ерөнхийдөө нэг 5-4-5 мянган төлөөлөгчд оролцдог
Тэгэхээр бид нар тэр олон төлөөлөгчдийн өмнө одоо нэрээ гаргаад тийм ээ аялдагаа тугыг бариад тухайн орныхоо зах зээлийн тугыг бариад ингээд тайзнаа гаргахад бол үнэхээр том ачаал бүтэл өгч чаддаг. Тийм болохоор бид нар маань одоо маш том зорилготой одоо ажиллаж байгаа. Тэгэхээр тэр маань тэр том конвенцтай бид нар шин цолтонгуудыг маш олноор нь төрүүлж очих одоо ийм том зорилготой ажиллаж эхэлсэн байгаа. Таид маань ч гэсэн үүнд оролцох бүрэн боломжтой юм шүү. Португал үнэхээр гайхалтай орн гэж ярьж ийлээ. Бүр онцон суугаад би тэд буцаад нөгөө Праг руугаа нисэн чинь миний хажууд нэг орс хүүхэн суусан. Тэгэл тэр хүүхэн маань айгүйх тийм аялдаг хүүхэн таараа. Тэрнтэйгээ танилцаад тэрнээсээ холбоосоо аваад тэгэхэд тэр хүүхэн Португалыг гэсэн үнэхээр магтаж ярьж байгаа нь надад айгүй таалагдсан. Тэгэхээр Португал бол үнэхээр бид нар үзэх ёстой орн байна аа, очих ёстой юм байна аа, бизнес конвенцд оролцох ёстой юм байна гэдгийг бодож явлаа. За, бизнест Европ хийж байгаа бизнест одоо ямар ямар аргачлал илүү давуу байгаа тухай янаар ярьж исэн. Бид нарт тэгэхээр тэрэн дээр бол ерөнхийдөө бол мэдээ мэдээллийг бол одоо цааш нь түгээх бол үнэхээр бизнес амжилтын 72% байдаг юм байна гэж статистик ток үзүүлсэн. Рафаэлийн илтгэл дээр ч гэсэн статистик тоо маш их үзүүлсэн бид нарт. За, жишээлбэл одоо Европт бол одоо эмэгтэйчүүд давангайлж байна. 80% нь эмэгтэйчүүд маш их бизнес эрхэлж байгаа тухай ярьж байна лээ. А уцаар биш, уцаар явах биш. Мэдээлэл өгөх. Одоо та мэдсэн сурсан юмаа цааш нь ярих. Бүтээгдэхүүнээ ууж хэрэгэлсэн бол тэрийгээ цааш нь ярих. Ийм эдийн аргачлалыг бол маш их үр дүнтэй байгаа. Хүмүүс одоо айл болохоор их мэдээлэл түгээж авах тухай ярьсан. Энэ бол бизнесийн 70% шилтгалж байна. Европын зах зээл дээр бол одоо жишээлбэл манай Монгол зах зээл шиг одоо уцаар ярих аргачлал технологи бол арай их тар байдаг гэн. Ер нь дөнгөж нэг 20%-тай үйлчлэх юм байна. А гэсэн хэрнээ одоо онлайн аргачлал бол маш бас их сайн байгаа. Онлайн дандаг бас сүүлийн үед WhatsApp байна. Тийм ээ контент одоо юу контактыг те одоо орсоор ярьж байгаа одоо юм аппликейшн утасны аппликейшнуудыг маш их сайн ашиглаж явах тухай бидэрт маш их зааж өгсөн. А дээр нь одоо For Life компаниас бэлэн одоо ийм зур шөгч байгаа шүү дээ. Бид нарт одоо янз бүрийн одоо For Life контент гэд тийм ээ For Life гэсэн янз бүрийн For Life Transform гэсэн аппликейшнуд байгаа. Тэрийг маш сайн хэрэглэж агараа. Ягаад гэвэл тэр чинь дотор тухайн орныхоо хилийг сонгоод ороод ашиглах юм бүрэн боломжтой. Тэгээд энийг ашигласнаар бид нар бизнес дистрибьюторуд маш их тус дэм болж байгаа гэж ингэж ярьж хэлээ. Тэгэхээр ийм аппликейшнуудыг ашигласнаар та бизнесийнхаа 47% одоо амжилт олох ийм өндөр үзүүлэлтэй байгаа шүү гэж ингэж ярьж хэлсэн. За, бизнес мэдээч хэрэг бид нар хэрэгжилж байгаа. Өнөө трансфакторын чанар өгөөч бол үнэхээр гайхалтай бүтээгдэхүүн. Тэгэхээр энэ бүтээгдэхүүний тухай одоо Орсын эрдэмтэн Чешов болон янз бүрийн одоо Украинаас ч ирсэн байлээ, Латваас ч ирсэн байлээ, Беларусаас ч ирсэн байлээ. Эмэгтэйчүүдийн эмч, спортын төрлийн мэрэгжлийн эмч нар ирж өөрсдийнхөө сэтгэлийг ярьж илээ. Тэгэхээр үнэхээр энэ бол гайхалтай бүтээгдэхүүн. Энд бол ерөөсөө огтхон хэрэгжих юмгүйгээр та бусдаа ярьж өөрөө маш сайн хэрэглэх тухай, өөрийнхөө үр дүнг маш сайн ярих тухай биднэрт ярьж өгсөн. Тэгэхээр энд бол энэ бүтээгдэхүүний тухай хэрхэн сайн нөлөөлж байгаа, хэрхэн таны дархлаа сайн байгаа, хэрхэн таны амьдралд одоо орж ирснээр таны амьдрал яаж өөрчлөлт байгаа тухай бусдаа сайн ярих юм бол таны бизнес амжилтын 79% гэсэн ийм том өндөр үзүүлэлтийг бид нарт ярьж өгчээсэн. Тэгэхээр бид нар цааш нь мэдээлэл, бизнес мэдээлэлч сайн өгнө, бүтээгдэхүүнийхээ мэдээллийг сайн өгнө. Энийгээ одоо тухайн орондоо одоо та Францад байгаа бол Францаар ярь, Испанд байгаа бол Испанаар ярь, Чехэд байгаа бол Чехээр ярь гэсэн энэ тухай бид нарт маш сайн зөвлөмж өгсөн. За, тэгээд ийм их юм мэдээлэл өгснөөс гадна одоо Европын зах зээл дээр коллаген гэх бүтээгдэхүүн утгагүй орчмаа орох энэ төлөлтөй байгаа. Дээр нь одоо Аква гэдэг гол сайхны бүтээгдэхүүн намраас магадгүй орж ирэх байхаа гэсэн ийм мэдээлэл Рафаэл ярьж хэлээ. Тэгэхээр бид нарт бас том утгагүй маш сайхан гоо сайхны бүтээгдэхүүнтэй болох байхаа гэж найдаж байна. За, ерөнхийдөө товчхон болвол нэг иймэрхүү мэдээллүүд таадтай би хүргэж өгье гэж бодлоо. Ерөнхийдөө бол бизнес хаач хийсэн, ямар ч орон таамирч хийсэн, энэ гайхалтай бизнесийг хийх бүрэн боломжтой. Таны
та тухайн орныхаа хөлийг маш сайн судалж, эсвэл нөгөө том бизнесийнхаа дүрмээр чадалтай чадвартай хөөгтүүдийг чадалтай чадвартай хүмүүстэй хамтарч бизнес хамтрагч нараа олсноор энэ бизнес болохгүй, бүтэхгүй юм байхгүй юм байна шүү гэдгийг л одоо тэр амжилтынхаа түүхийг ярьж ирсэн тэр хүмүүс хүн болгоны амт үнэхээр талархаж энэ For Life компанид орсноор миний амьдрал гэдэг ингээд дандаа амжилт бүтээлээ ярьсан үнэхээр сэтгэл хөдлөм сайхан санагдч лээ. Тэ маш их тархан байсан улсад турч байсан. Процефик зүгээр л аман дамжин магтж байв лээ. Үнэхээр бүр нь бол үнэхээр гайхалтай бүтээгдэхүүн гэж ярьж лээ. Фитнес Европод нэрээ фитнес төвүүдтэй улсуудтай их сайн нөхөрлөж фитнес төвтэй хамтарч ажиллах юм бол бас их сайн байгаа тухай. Латви нэг фитнес төвийн захирал нэг охин нэг хүүхэн одоо өөрийнхөө сэтгэлийг ярьжсэн. Хэрхэн For Life компани одоо дистрибьютор ирээд намайг маш олон сар маш бараг жил намайг гуйсан. Тэгээд хамтарч ажилласнаас хойш миний фитнест орох хүмүүсийн тоо ирс нэмэгдэж дээр нь би For Life компаниас маш их ашиг орлоготой ажилладаг болсон гэдэг өөрийнх нь амжилттай түүхийг бас ярьжсэн. Тэгэхээр бид нар ч гэсэн бас энд бас санаа өгөх авах бас юм байгаа юм байна л гэж ингэж бодчихлаа. За ингээд бүгдээрээ энэ бэлсэн бас Европын боломж зах зээлээс жоохон таадтай таниллаа. Та нарт бүгдээрээ амжилт хүсье. Урагшаа.